Йоо, юу айцсан борцнуудаа. Өнөөдрийн бичлэгээр болонгууд бид нар 250 долларын үнэтэй хайрцаг задлах гэж байна. Big Score гэдэг нэртэй хайрцаг байна. Тэгээ Aloha Vibes гэдэг нөгөө түлхүүр уналт сайтны чинь event-ийн хамгийн үнэтэй хайрцаг задлах гэж байна. Тэгээ хэдүүлээ 100 задлаа. Тэгээ Joker-оор бас хэдийг задалж чадах нь мэдэхгүй байна. Тэгээд нэг дөрвөн battle яваад хэр ашигтай нь хэр алдагдaltaй нь харцгаая. За 250 долларын үнэтэй. Энэ гэхдээ унах шанс нь ямар өндөр юм бэ? 0.1 ч гэж ааши тий. Энэ 0.1 чи аймар их байхгүй. Энэ нэр ингээл уначих юм шүү дээ. Одоогоор энэ чинь унагаас ун алга хамгийн үнэтэй унагаас юм энэ л байгаа юм байна. Энийг тий их задалж чадвал унах юм байна. Бид нар 100 задлахад 25 мянгаар. За яг л мөнгө нь байгаа юм байна да. 100 задалсан. Come on. За нэг ч ашиг хийдэггүй. Нэг ч ашиг хийхгүй яваал байна. Нэг ашиг хийсэн. Come on, give me royal. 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 Энэ Sapphire нь унаад байвал ашиг хийх юм байна. Үү, ямар дажгүй юм бэ. За пэйж та энэ арай 12,500. Окей. Одоо энэ байдлаар хас 1000. Гэхдээ бас 1250-аар quick spin дээр дахь нь одоо зөв үү буруу юу мэдэхгүй л байна. Энийг одоо Joker-ыг хэдий задлж чадах бөөн мэд. Энэ чинь нэг алдагдaltaгүй л гарчихсан. Нэг royal авчил би бүр сайн авах хаа. Come on, give me royal. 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 Аа тэгсэн чинь нөгөөтийн шалихгүй. Шалихгүй ч давгүй л юм байна л да. Бас давгуудаа орох юм байна, орох юм байна. Бүүм. За энэ дээр хоёр нугалчээ. Тэгвэл яг 25 мянга буцаагаад авлаа. Сүүлийн spin. Бүүм. Хас 2000. Хас 10% шахуу. Нэг 91 2%. Яах вэ? Яах вэ? Яах вэ? 20% бонус гэж бодох бодоо. тэрийг л бод те. Өөрийгөө тэгж итгэж үнэмшүүл. 20% бонус авсан юм штэ би гээл. Жок нь 2000 гэж шít. 2000. 357. Аа, окей. За би юу хүсэж байгааг бол аастай. Ингээд онгойлгоход 10,000. Дүнг үнэ даахгүй юм биш. За би 10 задалж чадах юм аа. За би 10 задлаа зөө. Тэгээ би өмнөх бичлэг дээр алдагдaltaй байсан болохоор одоо би буцаагаад нөхмөр байгаа байхгүй юу. Би ашиг хийвэл зүгээр зогсож идэх үү. Та нарын өмнөөс туршихгүй ш тэ. Зүгээр яг энэ чи ашиг хийж. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Яа, quick spin аа. Зөв болчих уу. Одоо ингээл гарч ил та. We back. We back. Quick spin асаацсан байна. Яана яриа аймар үгээл royal нунаал Макс. За ашиг хийсэн чинь механик үзчихээ. Back to back байх ч юм байна те. Go on, give me royal. За эсрэгээ тав 10-ыг задлаа. Royal. Royal. Royal! Come on. M9 Emerald. M9. Okay, Wild Lotus. That's good. Royal. Наа. Энэ хэдэн нь вэ? Дөрөвдөх нь. Royal өнгөрчлөө. Emerald. Yeah. Come on, right. Юун хьюс гэм бит вэ? Covert skin аваа зайлдах уу? Юм ямар их Royal? Royal! Come on. M9, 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 M9. Deal. Okay, deal. Come on. Эсдэх нь. Royal! Where M9? What is happening? What is happening? Та dealer. Яа. Oh my god. Байж та татахад бэлэн skin юу вэ харъя та. Яа, яагаад надад удсан юм байхгүй байгаа. Зүгээр өгчлөлтөр одоо. За зайлцал. Аа хөөстө тати мати гэж бодож модоо шаагаад. Гэтэ бол өөр писта. I'm dumb. Энэ ч нөгөөтэнд байж. I'm dumb, I'm dumb. Yeah, I'm dumb. Манай CS skin үүд их дэлгүүд болцсон л байгаа л да. Үнэн нь унаа те. Мань сүүлийн investment дээр бараг 10 сая хийсэн. 10 сая төгрөг хийсэн. 10 сая ихээр алдсан байхаа. Мэдэхгүй. Бодохгүй нэг investment ийн видео орно за. Тэгэхээр одоо маань нэг хэдийг алдснуудыг тооцож үзнэ. Одоо маань нэг жоохон ингээ skin татахаас айгаал байгаа. Үнэ нь уначих юм шиг. Яг тоглож үзээгүй тоглохыг хүсэж байгаа skin. Maybe Gungnir. Манд нэгтээ тийм их цалин байгаа болов мэдэхгүй байна. За мэдэхгүй. Ямар олон юм ярьч ба. За ямар ч дараа дараагийн бичлэгүүдээс ер нь skin татнаа. За тийм болохоор ямар skin татах уу comment ээр бичээрэй за. Тэгээ ер нь бол та нарын хүссэн skin ийг чинь олж татъя гэдэг цуврал явж байгаа штэ. Тэрний дараагийн удахгүй орно за. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд болсон Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS кодыг ашиглавал 70 мянган долларын gift таныг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унагаасан skin ээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Okay, next one. За, баатта тэр ашиглаад эхэлтэй харьцаа. Би giveaway нэмлүү. Энэ бичлэн дээр би giveaway лүү. Яа, дансандаа 44к тажчих штэ. Аймар шастай. Баян юм уу. Одоо бүр ялаад өгмөр байна. Оо! Nice. Okay, 60% ашиг байж болно. Ер нь 60-аас их хувь ашиг хийж байвал сайн. Хоёр талаас 80 80%-аар баталж байгаа штэ. Ста би энэ миний математик нь яг зөв байт юм болов уу? Буруу л ах л та. Тэгээ үн чи яг ингээд боцтой юм үзэхээрээ тэгээд математикээс илүү сэтгэл хөдлөлтөд их автчихаж байгаа л да. Энэ би battle хийхдээ тэнэг хүн шиг 16 мянгаар бол баатлахгүй. Би бол зээл авна. 10% зээл арай дэндүү байна. 80%-ийн зээл яваад нэг эсрэг нэг үзнэ. Тэгээ нэг хүн carry хүсэл алга. Өөрөө л аймар шээ. Where's my gem? оо тэгмээрсэн дээ. Эй, зөв штэ. Одоо айл юм унагаагаад өгмөр байна. Оо, зөв. Айл юм унгаасангүй шүү дээ. Би сэдэ хэдийг авчваа. Айлын унагаасан юм нийлээд 981 доллар юм уу те? 16 мянгыг чи 980 болгож байгаа юм уу те? Scribe би нэг 4000-ыг ашиг хийж байгаа юм уу те? Ер нь бол арчаагүй. Одоо би ялагдахаар тэгээ яах вэ? Одоо би ялагдаа шавал тэгээд арих өстэй. Okay, за зөв. Зөв гоё эхэлж байна. Оо, гараа сайн бол барай сайн. M9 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 Emerald. Яа биш ээ нөгөө Emerald нэ тийшээс. M9 Emerald. Йоо бараг бариулчлаа гэж айлаа. Гэхдээ энэ дээр овоо авчлаа шүү дээ. 12к. Зээл аваагүй байсан бол ингээд би те 16к-г ашиг хийсэн байх байсан юм уу те. Okay. За. Энэ нүрээ бичлэг дууслаа. Тэгээд дараагийн бичлэгээр ямар skin татах уу хэлээрэй. Тэгээ өмнө та нарын хэлснээр би баахан улаан юмнууд татсан шүү дээ. Улаан combo татаад явж байгаа. Одоо тэрийг тэрнгээр одоо тоглож амжаагүй л байна. Саяхан хөдөөнөөс ирчээ нэг Мёгийн stream үзсэн бол 2 3 удаа зүг тоглосон. Тэгээд тэгэхдээ бол яг нөгөө skeleton руу би мөө би ашиглаад тоглоход бас гоё л харагдчихлээ. Тэгээ Crimson Kimono асууж юм те тэрэндээ зарлаа. За мэдэхгүй. Аймар үнэтэй юм билүү? Манайхан цалин хүрэхгүй ч магадгүй шүү. Дараагийн бичлэгээр уулзъя, баяртай. Like дараарай. Giveaway-тэй идэвхтэй оролцоорой..